Сайн байцгаана уу? Ансад реакшны маань дараагийн дугаар эхэлж байна. За, өнөөдрийнхөө дугаараар бид хоёр нэг саяхан тоглолтоо хийсэн нэг артистыг сонгосон байгаа. Тэр маань гэвэл Тамир. Тамирын шинэ дуун дээр бид хоёр бол хий. Шинэ дуу гаргасан байна. 3 өдрийн өмнө биш үү? Тий, 91 К хандалттай. Тэгээд TMM гэдэг нэртэй дуу юм байна. За. 2 минут 41 секунд. Гэж чангалж заяа. Хөөрхөн жижигхэн хөөрхөн анимэйшн. Тоглож байна. Хамар дээр юм ингэдэг юм уу Тамир чинь? Энэ анзаарч байгаагүй юм шиг. I was just talking to you. Yo, man, so. Yo. Мэн чи хэлсэндээ хүүрдэг, эсвэл хийсэндээ үүрдэг, том зэвсэгний дүүрдэг, хүсвэл гаруудыг шүүрдэн, тангиран тэнгэртээ дүүргэн, тоосон байсан маань дүүргэн, нүсэн Баянгол дүүрэг, төмөр зам миний зүрхэн, Kansas City нүүлгэн, юм Chicago-д нүүдэг, амхаа бацаан шиг гүйдэг, шидэг налим шиг гүйлгэн, миний хийдэг бүх зүйлүүд мэн чи биш миний хүмүүс, орогдуулан гал төөнөн, бид нар бүтээн бас өнөн, жинхэнэ хамууд энд байдаг, асуухгүй шүү тийм байдаг, буу сумаар алж болно, гэхдээ үг нь цэгч байдаг, миний хүмүүс энд нэгдэн, хоёр дахь юм лав алга, дутуу бол миний сэтгэн, намайг болохгүй юм алга, миний сэж аваа дээдлэн, гэхдээ заримд нь алга, нэг л өдөр бүгд дээшлэн, тэгэхээр энэ цагийг кармал хамгийн сайн хүн тэр байсан, харин бороог минь даарсан, хүнд гайвалж үзээгүй, жолон аав хүн наарсан, Бодогдвол тексттэй биш тийм. Новшин юм бас хаарсан, хаяа бодон би яасан, миний хүмүүс л даасан, гэхдээ still on my hustle, банкнд бензин заатал, өнөөдрийн ашиг хамаагүй миний бодол тэр цаатал там. Тий. За, одоо ярилцацгаая. А тийм Тамир гэхдээ бас нэг хөөрхөн Америкаас уран бүтээлээ хийсээрээ байгаад нэг олонний танил болчлоо шүү тий. Тэгснээ сая тоглолт моголтоо хийгээд аа Батавч мод хөөрхөн. Ер нь гэхдээ ингээд дуунууд нь хүмүүс үзсэн байл ш тий. Харин тийм л. Мөнгө зүнг цацаж мацаж. Тэр чинь нөгөө нэг 60к билүү тийм цацсан гэсэн тийм дууныхаа. Тийм Тамирын морь дээр унтсан байх шиг ус. Тийм. Тамирын юу гэнэ за яар яар. Тамирын одоо энэ дуун жоохон тийм юу байгаад байгаа бас юм бодогдуулсан тийм. Эцэг эхээ дээ. Одоо гэхдээ ингээд заримд нь байхгүй гэж. Тий. Одоо ингээд Тамирыг одоо жишээлэх юм бол одоо ингээд Z үеийнхэн одоо тий тэрнээс доошоо тий дандаа нэг 10 жилийнхэн ч юм уу ингээд дандаа өсвөр үеийнхэн аймар сонсдог байгаа штэ. Ер нь бол 30 гарсан хүмүүс бол бараг л сонсохгүй тэгэл сонсноо. За яг хөө сонсдог. Гэхдээ ихэнх нь ярьж штэ. Ер нь ихэнх нь заяа. Тэнгүүрээ дандаа ихэнх нь өсвөр насныхан их сонсдог. Тийм болохоор одоо ингээд дууныхаа үг мөгөн дээр ингээд аймар гоё тулж ажилласан. Ер нь сайн байгаа байхгүй одоо энэ Тамирын мамир шиг ингээд тий. За цааш явах уу? Чи юм ярих уу? За найз нь жоохон юм ярья. За. Сахал нь яадаг сахал юм. Гатан сахал. Тийм тэгээ Тамирын дуунууд угаасаа бүгдээрээ л ийм одоо үгнүүд нь надад аймар гоё санагдаад. Тэгэл энэ бит мит нь ч гэсэндээ аймар гоё санагдаад. Зүгээр юм намуухан юм. Яг нэг иймэрхүү болохоор нэг тий бусдаасаа ялгараад бас тий бас нэг бас одоо хөөрхөн олон танил майл болчихж байгаа байхгүй юу. Уран бүтээлдээ нэг сэтгэл гаргадаг болохоор ч тий. Байсан тийм үргэлж сайхан байсан би дотор айдас байсан ч гэсэн гаднаа мэн чинь найсан би бодсон шиг юм байдаггүй амьдрал чамайг тууралтын шагаа бараг нотлох чинь унаа наяа золгорч миний охины царай лент болно дотор удлан рэп дуулна такимсэлийн пак шотно хүдэн орон гайхуулна миний надад үргэлж би гадуур битүү үргэлтийн бензин дуусан дүүргэлтийн болдог бол мань үргэлжин мань үсэд зүхрэхгүй үхсэн ч мэн чинь нүхэхгүй эцэг эхэн биш л юм бол бурхан энэ төр шүтэхгүй танихгүй нь решадаг таньдаг нараа сутга зам бишрэл нүүдэл аялуулна мэн чинь бидэнд дутга зам өөрийнхөө амьдрий дөө одоо мэн чинь нэрлэрсэн юмхныг бид юм болгосон.. Сайхан төлсөн эвсэлээ. Хайти шүү. Хайти шүү юм хөөрхөн. Охин юм байх даа. Тэгээ одоо нэг Тамирын дуунууд дандаа нэг иймэрхүү Решадаг таньдаг нараас цудаг. Яасан гинэ миний. Тэгээ ер нь бол Тамир угаасаа л аймар тийм цусандаа цусны хипхоп хүн гэж ярьдаг штэ. Надад яг тийм санагдаад байдаг байхгүй юу. Тэгээ энэ Mad Suite Records ч гэсэндээ ер нь бол дандаа тийм юу. Энэ чинь юу гэж хэлээ штэ. Mad Suite гэдэг чинь Монгол ахан дүүсийн нэгдэл. Харин тийм сайт бас тэгж штэ дуунд дуун дээрээ тий. Тийм. Гэж байсан. Тэгээд энэ тоглолт нь өчигдөр болсон. Тэгээд бүр аймар пиг болсон мэлээ. Тийм л үс. Бут авсан мэлээ бас тийм лээ. Тэгээ энэ хойд бас Тамир хоёр ингээд гоё нэр өгч байгаа ш хойд аа. Тий. Гашуун нэр байгаа зү. Гашуун нэр тийм. Гэтэ. Тэгээ хойд аавын дуунууд бас аягүй гоё юм. Тамир бол угаасаа нөө ясны уран бүтээлч, ясны хипхоп хүн гэдэг болох гэдэг юм шиг надад санагдаад байдаг ш. Тэгээд л ингээл гаргасан дуу болгоно ер нь сүнстэй гэдэг юм уу? Ер нь нэг тийм санагдаад байдаг. Зөв зөв. Сүнс тамир гэчгүй. Аа. Сүнслэг гэх юм уу? За одоо юу? За тэгээ коммент нь бол тэгэл юу нүү. Манайс ээж аваа дээдлэн гэхдээ заримд нь алга нэг л өдөр дээшлэн тэгэхдээ тэгэхээр энэ цагийг хармал. Гэрээсээ хол хүний нутагт. Тэгээ би хамгийн анхын дууг нэг удаа сонссон байхгүй тэгчээд аймар сонин уурсан шүү дээ. Тийм үү. Нэг тийм нэг vibe нэг тийм нэг юм бодогдуулсан vibe. Яг тиймэрхүү байна л даа. Гэхдээ хуйлаа болохоор нэг хуйлаа сонсож байгаа болохоор яг тий. Тийм. Ганц манцаар болохоор бас яг сэтгэл Энэ чинь хэлсэндээ хүрдэг эсвэл хийсэнгээ үүрдэг, том зэвсгүүд үүрдэг, хүсвэл гаруудыг шүүрдэнэ. Таграад тэнгэртээ бүргэд хоосон байсан мань дүүргэн өссөн Баянгол дүүрэх төмөр зам миний зүрхэнд. Тэгээл одоо дандаа гал гал гэсэн юм шиг л байх шүү дээ. Үзэлт нь хэд 3 өдрийн өмнө 91к юм уу? Тийм. Байна шүү. За гоё дуу болсон байна. Аа. За ингээд дараа одоо нэг аймар гоё сонирхолтой одоо тоол Монголтойгоо хийх гэж байгаа артист байна уу ч дуу Тамир сайн хийчлээ шүү дээ. Тамир хийцээ тэгээд байхгүй хөө. Өвөл болохоор жоохон ингээд ер нь манай энэ өвөл болохоор энэ урлаг соёлынхон маань их уначихын дагаад бид хэд уначихын нэг тий хүмүүсний тоглолтоо хийсэн ч гэсэндээ нэг бас Тамир л алаад байгаа болохоос өөр тоглолт моглолт нэг сайн алахгүй байгаа. Хүйтэрчгээр аймар үгүйс явцгүй байдаг шүү дээ. Тийм тий. Тий. Угаасаа нөгөө нэг цэнгэлдэхэд аймар том том тоглолт. Тий. Зун мун ч бүр аймар гоё байдаг шүү дээ. Манай цэнгэлдэх чинь пиг. За баяртай дараа уулзъя. Охидод хүргэе.